Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал. Пастор Рик Уоррен. Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал номын 28 дугаар бүлэг. Цаг хугацаа хэрэгтэй. Тэнгэрийн доорх бүх юмс цаг хугацаатай бөгөөд өөрийн улиралтай ажээ. Номлогчийн үгс 3 дугаар бүлгийн 1-р ишлэл. Та нарын дотор сайн үйлийг эхлүүлсэн тэрээр үүнийг Христ Есүсийн ирэх өдрийг хүртэл төгс төгөлдөр болгоно гэдэгт би бат итгэж байна. Филиппой номын 1-р бүлгийн 6 дугаар ишлэл. Төлөвшөлт хүрэх хурдан дүт зам гэж үгүй. Жимс ургаж боловсрч гүйцэхэд бүтэн улирал шаарддаг шиг хүн 90 цент хүрэхэд хэдэн 10 жил шаарддаг. Үүний адилаар сүнсний үр жимсэндж боловсрч гүйцэхэд цаг хугацаа хэрэгтэй. Христийн зан чанарыг өөртөө хөгжүүлэх үйл явцыг яаравчлуулж түргэсгэх боломжгүй. Бие махбодын өсөлттэй адил сүнсний өсөлтөндж урт цаг хугацаа ордог. Жимс жимсэгний боловсрч гүйцэх хугацааг хиймлэр түргэтгвэл амд чанараа алддаг. Америкт дэлгүүрт хүргэх тээвэрлэлтийн явцад сохигдож нэцраахгүй тулд улаан лойлыг бүрэн боловсроогүй байхад нь хураадаг. Дараа нь дэлгүүрийн лангуун дээр тавиад яг зарж борлуулахын өмнөхөн ногоон өнгөтэй лойлонд нүүрс хүчлийн хий цацснаар богино хугацаанд өнгө нь улаан болдог ажээ. Ийм улаан лойлыг идэх боломжтой хэдиж амд чанарын хувьд байгалийнхаа жамаар удаан боловсрсон улаан лойлыг гүйцэдэггүй байна. Тэгвэл бид яаж хурдан сүнсээр өсөх вэ хэмээн санаа зовдөг бол Бурхан харин биднийг сүнсээр хэр хүчрхэг болон өсгөхөд санаа тавьдаг. Учир нь Бурхан биднийг мөнхөд амьдруулахын тулд мөнх оршихугаас харж байдаг учраас хизээч яардаггүй лээ. Пастор Лэн Адамс гэдэг хүн сүнсний өсөлтийг дэлхийн 2 дугаар дайнд өмнөд номхон далайн арлуудыг чөлөөлсөн холбоотнуудын стратегитэй зүйрлэн хэлсэн байдаг. Тэрээр тэд эхлээд арлууд руу далаад байрлсан усан онгоцноос агаараар бөмбөгдөн дайсны хүчтэй эсрэг гүйцэтгэлийг сулруулдаг. Дараа нь хэсэг бүлэг явган цэргүүдээр эргэн жижиг хэсгийг эзлэн өөрсдийн бэхлэлтийн цэгийг бий болгоно. Тэндээсээ арлын үлдсэн хэсгүүдийг баг багаар чөлөөлөх удаан үйл явцыг эхлүүлдэг. Аажмаар тухайн арал хүнд хүчээр тулаануудын дүнд бүтэн эзлэгддэг гэжээ. Адамс энэхүү зөвөрлөлөөр Бурхан бидний амьдралд орж ирэхээс өмнө биднийг зөөлрүүлэхийн тулд бид өөрсдөө шийдэж үл чадах асуудал бэрхшээлийг зөвшөөрдөг тухай хэлжээ. Хүмүүсийн зарим нь Христ бидний хаалгыг анх удаа тогшингууд түүнийг амьдралдаа оруулдаг бол бидний ихэнх нь эсэргүүцэн тэмцэлддэг. Бид Есүсийг хүлээж авахын өмнө тэрээр харагтун би хаалган дээр чинь зогсоод бөмбөгдөж байна хэмээн хэлдэг. Харин та өөрийгөө Христэд нээж өгөх яг тэр мөчөд Бурхан бидний амьдралд бэхлэлтийн цэгээ бий болгодог юм. Та өөрийнхөө амьдралыг бүхэлд нь Бурханд өргөсөн гэж бодож байж болох ч үнэндээ таны өөрөө ч мэдэхгүй байгаа маш олон хэсэг үлдсэн байдаг ажээ. Та зөвхөн тухайн цаг мөчөд л өөрийнхөө хувьд мэдэж ойлгосон хэсгүүдээ Бурханд өргөж байдаг. Гэвч ингэх нь ч буруу биш. Христ бидний амьдралд бэхлэлтийн цэгээ бий болгосны дараа тэрээр бидний амьдралыг бүхэлдээ түүнийх болтол баг багаар эзлэх тулааныг эхлүүлдэг юм. Энэхүү үйл явцад маш их тэмцэл тулаан болох боловч эцсийн үр дүнд эргэлзэх хэрэггүй. Учир нь Бурхан бидэнд та нарын дотор сайн үйлийг эхлүүлсэн төгс төгөлдөр болгоно гэж Филиппой номын 1-р бүлгийн 6 дугаар ишлэлд амласан байна. Тэгвэл дагалдагч болно гэдг нь өөрийгөө Христэд тохируулан өөрчлөх үйл явц юм. Библиэд энэ тухай бид Христийн дүүрэн байдал буюу бүрэн төлөвшсөн байдалд хүрнэ гэж Ефес номонд бичсэн байна. Тэгвэл Христтэй адил болох нь таны хүрэх эцсийн цэг байх бөгөөд харин түүнд хүрэх аян нь бүтэн амьдралын туршид үргэлжлэх болно. Одоогоор бид ийхүү өөрсдийгөө төлөвшүүлэх үйл явц нь итгэх буюу бишрэн дээдлэхүүгээр дамжуулан хамааралтай байх буюу нөхөрлөөр дамжуулан түүнтэй адил болох буюу дагалдагч болох зэргээс бүрддэг болохыг бид мэдэж авлаа. Бурхан биднийг өдөр бүр баг багаар өөртөө нь адилхан болохыг хүсдэг учраас Колосын номын 3 дугаар бүлгийн 10 дугаар ишлэлд чи өөрийг чинь бүтээгчтэй адилхан шинэ хүн болгох тэр шинэ амьдралаар амьдарч эхлэв хэмээжээ. Тэгвэл өнөөгийн цаг үед хүмүүс бид бүх зүйлийг хурдан л хийхээр улаардаг бол харин Бурхан хурдан хөнгөнөөс илүүгээр
биднийг хүчтэй, тогтвортой болгон өсгөхийг л анхаардаг юм. Бид асуудал бэрхшээлийг айл болох хурдан дүд замаар даван туулж, тэр доор нь газар дээр нь шийдэхийг эрмэлздэг. Бүхэл асуудлыг яг тэр доор нь шийдэж, уруу татлах сорилтыг яг одоо зогсоох, улам нэмэгдэх зовлон шаналлаас шууд чөлөөлөх цуглаан, семинар эсвэл мэдрэмжийг эрэлхийлдэг. Гэтэл жинхэнэ төлөвшлөл нь хизээж хичнээн хүчтэйч бай, ганц удаагийн тохиолдлоор хоромхон зур бий болдоггүй. Өсөлт нь алгуур, шат дараатай явагддаг үйл явц юм. Библиэд энэ тухай Бурхан бидний амьдралд орж ирэхэд бидний амьдрал аажмаар илүү гэрэлтэй, илүү үзэсгэлэнтэй болж бид түүнтэй адил болдгоо гэж 2 дугаар Коринт номын 3 дугаар бүлгийн 18 дугаар эшлэлд бичсэн байна. Тэгвэл яагаад ингэж уддаг юм бэ? Бурхан биднийг хормын зур өөрчилж чадах хэдий ч биднийг удаанаар хөгжүүлж төлөвшүүлэх замыг сонгосон. Есүс өөрийн дагалдагчдыг төлөвшүүлэн хөгжүүлэхдээ урдаас төлөвлөж зорьсон. Бурхан Израильчуудад амлагдсан газар нутгийг баг багаар эзлэн авахыг зөвшөөрсөн нь тэдэнд даахгүй хүнд ачааг шууд өгөхгүй тулд байсан. Тэрээр бидний амьдралд ч өөрийн ажлыг алгуурхан хийхийг хүсдэг ажээ. Өөрчлөгдөж сүнсээр өсөхөд яагаад ийм удаан байдаг юм бэ? Тэгвэл үүнд дараах хэд хэдэн шалтгаан байдаг байна. Бид суралцахдаа удаан. Бид нэг зүйлийн талаар үнэхээр ойлгож мэдэх хүртлээр тухайн зүйлийг 40-50 удаа ахин дахин суралцахад хүрдэг. Яг л нэг асуудал ахин дахин тохиолдох үед бид ахаад гэж юу? Би энийг чинь айл хэдийн ойлгож сурсан шүү дээ хэмээн боддог юм. Гэтэл Бурхан биднээс илүү мэдэж байдаг. Израильчуудын түүхийг харвал хүмүүс бид Бурханы заасан зүйлийг хэр хурдан умартаж, өөрсдийн хуучин байдалтай эргэн ордог тухай мэдэж болно. Тийм учраас л ахин дахин давтан суралцах нь хэрэгтэй ажээ. Бидэнд салах хэрэгтэй маш олон муу зуршил байдаг. Ихэнх хүмүүс олон жилийн турш бүрэлдсэн хувийн болон харилцааны асуудлуудаа шийдэхээр сэтгэл судлаач эсвэл зөвлөгчдөр очоод "За миний асуудлыг хурдхан шийдээд өг. Надад яг 1 цагийн л зав байна" гэж хэлдэг. Тийм хүмүүс маш урт удаан хугацаанд буй болсон гүн гүнзгий угшилтай асуудлаа хоромхон зур шийдэх шийдэл олно хэмээн гиннээр итгэн хүлээдэг. Учир нь бидний ихэнх асуудлууд болон муу зуршлууд нэг шөнийн дотор бий болцгоогүй учраас тэр дороо алга болно гэж бодон хүлээх нь бодтой бишээ. Олон жилийн туршид хуримтлагдсан гэмтэл уршихыг тэр дор нь арилгах эм, залбирал эсвэл арга чарга байхгүй. Тэдгээр муу зуршлуудыг арилган шин сайн зуршил суулгахад нөр их хөдөлмөр, цаг хугацаа хэрэгтэй. Библиэд биднийг хуучин хүнээ тайлж, шинэ хүнийг өмсөё гэж Эфес номын 4-р бүлгийн 22-оос 25 дугаар эшлэлд уриалж байна. Та Бурхныг хүлээн авахдаа цоошин, мөн төрхтөө болсон ч гэсэн арилгаж өөрчлөх хэрэгтэй хуучны муу зуршил, хэв маяг, арга барилуд тань байж л байдгаа гэсэн үг юм. Бид даруусан өөрсдийнхөө жинхэнэ үнэнтэй нүүр тулахаас айдаг. Үнэн биднийг чөлөөлөх боловч харин эхлээд үнэн байдлаа харах, хүлээн зөвшөөрөх нь биднийг хямрааж, санаагаар унахад хүргэдэг тухай би аль хэдийн онцлон хэлсэн. Бид чин үннээр өөрсдийнхөө зан чанарын сул муу талуудтайгаа нүүр тулахаас айж ихэнхдээ би тийм бишээ хэмээн өөртөө ч бусдад ч үгүйсгсэн хайрцагт амьдардаг. Зөвхөн Бурхныг бидний алдаа дутагдал бүтлгүүтлүүд дээр өөрийн гэрлээ тусгахыг зөвшөөрөх үед л бид тэдгээр асуудлууд дээр ажиллаж эхэлдэг. Тиймээс бид даруй төлөв, нээлттэй зүрх сэтгэлгүйгээр өсөх боломжгүй юм. Өсөлт нь ихэнхдээ хэцүү бас аймар байдаг. Өөрчлөлтгүйгээр өсөх гэж үгүй юм. Айдас золиосгүйгээр ямар ч өөрчлөлт байдаггүй. Өвдөж зоохгүйгээр гаргадаг золиос гэж байхгүй. Өөрчлөлт бүр ямар нэгэн хэмжээгээр золиос гаргахыг шаарддаг. Та шинэ амьдралаар амьдрахын тулд хуучин амьдралаасаа салхаас өөр аргагүй болно. Хуучин гутал хөл дэвтэй байдаг шиг хуучин зуршлууд маань сэтгэлд ойр танил байдаг тул бид тэдгээрээс салж золиос гаргахаас айдаг үлээ. Зарим хүмүүс өөрсдийнхөө сул талуудаар өөрсдийгөө хэн гэдгээ тодорхойлох нь элбэг байдаг. Би яг л ийм, би угаасаа л ийм гэх зэргээр өөрсдийгөө илэрхийлдэг. Өөрийн зуршил, дотоод гомдол цөхрлөө хайчихвал би яг хэн болох юм бэ гэсэн ухамсаргүй айдастай байдаг. Энэхүү айдас нь таны өсөлтийг заавал хойш нь татна. Зуршлыг буй болгоход цаг хугацаа шаардагдана. Таны зан чанар бол танд байгаа зуршлуудын нийлбэр гэдгийг та санаарай.
Аяндаа л бусдад чин сэтгэлээсээ тусалдаг сайхан сэтгэлээр хүмүүст хандах нь таны зуршил биш л бол та өөрийгөө сайхан сэтгэлтэй хэмээн хэрхэн хэлэх вүлээ. Үүний адилаар үргэлж чин шударга, үннээсээ байх зуршилгүй л бол та өөрийгөө ёс суртахуунтай хүн хэмээн тодорхойлох боломжгүй шүү дээ. Их нэртэй ихэнхдээ л үнэнч байдаг нөхрийг үнэнч гэж огтхон ч хэлэхгүй. Таны зуршлууд таны зан чанарыг тодорхойлдог. Христийн зан чанарын дадлуудыг өөртөө төлөвшүүлэх ганц л арга байна. Та тэдгээр сонголтуудыг байнга хэрэгжүүлж давтах явдал бөгөөд үүнд мэдээж цаг хугацаа шаардагдана. Гэнтхэн хоромхон зур ямар ч зуршлыг хэвшүүлэх боломжгүй юм. Энэ талаар Паул Тимотед хандан эдгээрийг байнга хийгээрэй. Эдгээрт амьдралаа зориулж тэгснээр бусад хүмүүс чиний өөрчлөлт дэвшлиг харах болно гэж 1-р Тимот номын 4-р бүлгийн 15-р эшлэлд өгүүлсэн байна. Хэрвээ та альва зүйлийг урт удаан хугацааны турш ахин дахин давтан үйлдвэл аяндаа тэр зүйлдээ сайн болдог. Зан чанар чадварыг эзэмшихийн тулд үргэлж ахин дахин давтан үйлдэж байж л сая танд суун. Эдгээр зан чанарыг төлөвшүүлэх зуршлуудыг сүнсний сахилга бат хэмээн нэрлэх ба энэ тухай илүү дэлгэрүүлж суралцах боломжтой хэдэн 10 ном байдаг. Сүнслэг төлөвшлийг олж авах үйл явцад Бурхантай хамтран ажиллах хэд хэдэн арга зам байдаг. Танд мэдрэгдэхгүй байсан ч Бурхан таны амьдралд ажиллаа хийж байгаа гэдэгт итэг. Сүнсний өсөлтөнд жижиг алхмаар алгуур явагдах үйл явц учраас заримдаа ядаргаатай удаан санагдах нь буй. Ааж явахнаар л өсөж сайжирдаг. Тэнгэрийн доорх бүх юмс цаг хугацаатай бөгөөд өөрийн улиралтай ажээ гэж Эфес номын 3-р бүлгийн 1-р эшлэлд бичсэн байдаг. Таны сүнсний амьдралд ч улирлууд байна. Заримдаа богино хугацаанд гинт огцом өсдөг хавар шиг дараа нь хэсэг хугацаанд тогтвортой туршилтын мэд намар өвлийн улирлын үеч тохиолдож болно. Тэгвэл гайхамшигар шууд л үгүй болгон өөрчлөхийг хүсэж байгаа асуудал бэрхшээл муу муухай зуршил хийгээд зовлон шаналлыг тань яах вүлээ? Бурхан минь та гайхамшигыг үлдээж хэмээн залбирч болох хэдий ч залбирлын хариу алгуурхнаар баг-багаар ирвэл сэтгэлээр бүү гонсоогоорой. Учир нь цаг хугацааны туршид удаан нэгэн хэмийн урсах ус хамгийн хатуу хад чулуугч мөлүүлгэж үхэр чулуугч хайрга болгон бутаргаж чаддаг юм а. Улаан модны бяцхан үр цаг хугацааны явцад 106 метр өндөр аварга мод болон ургадаг. Сурсан зүйлээ байнга хөтөлж тэмдэглэж авч бай. Энэ бол өдөр тутам тохиолдож байгаа үйл явдлыг тэмдэглэх өдрийн тэмдэглэл биш. Харин юу сурч байгаагаа тэмдэглэх тэмдэглэл юм. Бурхан танд өөрийнхөө талаар, таны өөрийн тань талаар, эсвэл амьдрал харилцаа зэрэг бүхий л зүйлсийн талаар юу сургаж байгааг бичин тэмдэглэж аваарай. Ийхүү бичиж тэмдэглэж авах нь дараа нь эргэн уншиж өөртөө сануулгах сайн талтай. Мөн ирээдүйг хоож үйдэж сургаал болон үлдэнэ. Бид сурч мэдсэн зүйлээ байнга мартдаг учраас үргэлж ахин дахин давтан суралцаж байх ёстой. Сүнслэг тэмдэглэлээ ахин дахин унших нь таныг хоосон зовлон шаналлаас хамгаалах болно. Еврей номын 2-р бүлгийн 1-р эшлэлд бид урсаад явчихгүй тулд сонссон зүйлсээсээ чанга зуурах нь чухал шүү гэж байна. Бурханд хийгээд өөртөө төвчээртэй ханд. Бурханы төлөвлөсөн цаг нь бидний хүсч буйтай ихэнхдээ тохирдоггүй. Энэ нь бидний амьдралдаа бухимдан цөхрөх нэгэн шалтгаан болдог. Бид үргэлж яарч твдэж байхад Бурхан яардаггүй. Та амьдралдаа маш өчүүхнээр л өсч дээшилж байгаадаа бачимдаж магадгүй. Бурхан хизээч яардаггүй хэдий ч харин үргэлж яг цагтай байдаг гэдгийг санаарай. Тэрээр таны энэ дэлхий дээрх бүх амьдралыг мөнх оршихуйд гүйцэтгэх үүрэгт тань бэлтгэхэд хэрэгэлдэг. Бурхан хүмүүст тэр дундаа манлайлагч, удирдагч хүмүүст зан чанарыг хэрхэн удаан хугацааны туршид төлөвшүүлж байгаа тухай жишээ Библиэд зөндөө байдаг. Тэрээр Мөсег 80 жилийн турш бэлдсэн. Үүнээс 40 жил нь цөлд өнгөрсөн. 14600 өдрийн туршид Мөсе хүлээсээр гайхсаар одоо болсон уу хэмээн асуух бүрт Бурхан түүнд арай болоогүй хэмээн хариулж байжээ. Тэгвэл өнөө цагт мод болсон номнуудын шиг хоромхон зур, гэгээрэлд хүрэх нууц, эсвэл төлөвшөлт хүргэх хялбар алхмууд гэж байдаггүй. Бурхан мөөгийг нэг шөнийн дотор ургуулдаг бол аврах том царс модыг ургуулахын тулд 100 жилийг зарцуулдаг. Сүнслэг бааtruуд нь тэмцэлтэй шуурга хийгээд зовлонгийн улирлууд дотор л өсч бий болдог. Тиймээс өсөлтийн энэхүү үйл явцыг төвчээртэй туулаарай. Яаков номын 1-р бүлгийн 4-р эшлэлд Яаков
Асуудлуудаас түргэн мултрах гэж битгий оролдоорой. Харин чи өөрөө өсч төлөвшөхийн тулд асуудлаа дуустал нь үүрээрээ хэмээн зөвлөсөн байна. Бүү урам хугараарай. Бурхныг хэтэрхий удлаа хэмээн Хабакук сэтгэлээр унах үед Бурхан түүнд хандан миний төлөвлөсөн эдгээр зүйлс шууд яг одоо болохгүй. Ааж ухнаар тогтвортойгоор баталгаатайгаар энэ нь биелэгдэх цаг руугаа явж байна. Хэрв энэ нь удаан буй мэд байвал бүү цөхрөн бачимдаарай. Учир нь энэ бүхэн нь заавал биелэгдэх болно. Гагцхүү төвчээртэй байх тун энэ нь нэг ч өдрөөр хоцрохгүй гэж Хабакук номын 2 дугаар бүлгийн 3 дугаар ишлэлд бичжээ. Хариулт удаан байх нь Бурхан татгалзаж байна гэсэн үг биш ээ. Цаашид хэр хол явах болоо гэхээс илүүтэйгээр энэ хүртэл хэр хол явснаа санаарай. Та хүрэхийг хүссэн газартаа хүрээгүй байж болох ч харин байсан газраас өөр газарт ирсэн байгаа үстэй. Хэдэн жилийн өмнө хүмүүс ийм үсэг бүхий товчтой хувцас өмсдөг байсан. Энэ нь төвчээртэй хүлээн үү? Бурхан миний дотор ажиллаа хийж дуусаагүй байна гэсэн утгатай аж. Бурхан тань дээр ажилласаар байгаа учраас урагшаа алхасаар л бай гэдгийг би ч мөн танд хэлэх байна. Цөхрөлтгүй мөлгсөөр байгаад дун хисаа хүртэл хөвгч авдарт хүрсэн юм аа. Зорилгоор өдөрдүүлсэн амьдрал номын 28 дугаар бүлгээс амьдралынхаа утга учир зорилгын тухай бодгоно. Өнөөдөр таны бодох сэдэв сүнсний төлөвшөлт хүрэх хурдан дөд зам гэж үгүй. Санах ёстой ишлэл Филиппой номын 1-р бүлгийн 6 дугаар ишлэл. Та нарын дотор сайн үйлийг эхлүүлсэн тэрээр үүнийгээ Христ Есүсийн өдрийг хүртэл төгс төгөлдөр болгоно гэдэгт би бат итгэж байна. Өөртөө тавих асуулт сүнслэг өсөлтийнхөө аль хэсэгт би илүү төвчээртэй уйггүй байх хэрэгтэй байна. Пастор Рик Ворны бичсэн зорилгоор удирдуулсан амьдрал номыг Америкийн нэгдсэн улсын Вашингтон ДС хот дахь Энэрл Христийн монголчуулган албан ёсны эрхтэйгээр монгол хэлэнд хөрвүүлэн та бүхэнд хүргэж байна. Харин 42 бүлэг бүхий энэ номыг хамтдаа Zoom-ээр судлан ярилцах хаяг болон цагийн хуваарийг бичлэгээс хүлээн аваарай.